Жил бүрийн сар шинийн босгон дээр намхан ямба сангаас мал нүдтэй хүүхдийг тодруулдаг уламжлалтай. Энэ жилийн мал нүдтэй хүүхдэр Өмнөговь аймгийн Малчинхүү Батбих тодорчээ. Нүүдэлчин монголчуудын өв их соёл, дундуршгүй их баялаг болсон мал сүргээ өсгөн үржүүлж, малч ухаан чамд яваа. Ирээдүйн хөдөлмөрийн баатруудын нэг болсон Өмнөговь аймгийн Сэрвэ сумын Бүлсэн багийн малчин Батбих энэ жил 15 настай юм. 9-р ангиас мал аж ахуй дээр гарсан хүү аавтайгаа хамт морь ууж айрыг түрүү авсан төдийгүй ирээдүйд малын эмчлэхийг хүсдэг гэдгээ энэ үеэр ярьж байлаа. Монгол Улсын Хөдөлмөрийн Баатар Хончин Намхан Ямба гэсэн үр хүүхдүүд энэхүү шалгуултыг 2003 оноос эхлэн явуулж эхэлсэн бөгөөд энэ 12 жилийн хугацаанд 21 хүүхэд мал нүдтэй хүүхдээр нэрлэгдсэн байна. Би бол мал хараад алсаас хараад тань зарим малын мал алга байхад одоо эвэрнээс нь танигдсан шүү дээ. Зарим малын мал нараа эвэртэй байхад бусдын айлынх нь мал одоо шугуур уузур эвэртэй нэрэн хийлтүүлсэн малнаас болно л доо тийм. Тэгээ зарим айлынх нь дан хараа байхад зарим малынх нь дан улаан ер нь ухаа бараг цагаан байхгүй тиймэрхүү шинжтэй ер нь тиймэрхүү байдлаар ялгаж таньдаг. Би ер нь унган хөгдөөний хөлтэлтэй. Тэгээд ер нь төрхөөс уужил малтай хамт байсан мал өсгсөн. Тэгээл одоо ер нь мал нуух багаас нь үүссэн болохоор одоо хэцүү төөртдөг ажил байдаггүй. За нэгдүгээрт энэ хүүхэд маань одоо Өмнөговь аймгаас хамгийн анхны хүүхэд. Хоёрдугаарт энэ шалгарсан 21 хүүхдээс хамгийн алсламтмал 1200 км тэртэй ийм хүүхэд байсан. За бид бол ирсэн материалуудыг үндэслэж энэ хүүхдэд шалгаруулдаг. За энэ жил бол 3 аймгаас 6 хүүхдийн материал ирсэн. За энэ дундаас бол 5 хүшүүн малаа яг төрөл төлбөр дээр нь өсгөн үржүүлж байжуулж байгаа ийм хүүхэд байсан. За дээрэс нь ямаг бол ямаан сүргэ нэлен төлхөө өсгөж байгаа ийм хүүхэд байсан. Аа тэгээд их том зоригтой хүүхэд санагдсан. Монгол Улсын малчтын түүхэнд ардын хурлын депутатаар 4 удаа, улсын хурлын гишүүнээр 1 удаа сонгогдсон ажилласан цорын ганц малчин бол Завхан аймгийн Сонгон Сүмэй Арьяад Цэрэн Ташийн Намхан Ямба гэсэн юм а. Тэрээр 29 насндаа Бүгд Найрамдах Монгол Ард Улсын Хөдөлмөрийн Баатар болж 2 түмэн хоныг төлөөр нь өсгөж нэгдэл нийгэмд өгч байсан бөгөөд Баатарын минь Алтан Сайн хоттой хон дотор минь байсан хэмээн хэлсэн байдаг. Мөн түншлэн бэрхшээл хүнд ялагдах гэж ирдэг, бэрхшээлийн ялагч нь эзэн байдаг. Хүн хөдөлмөрлөх тусам ажлын үр дүнг мэдэрдэг гэдгийг ч хойч үйдээ цахиас болгон үлдээжээ.